орон сууцны ипотекийн зээлийн хүүг одоо 5 болох боломжтой гэсэн ийм засгийн газрын бол шийдвэр гарсан байгаа. Тэгэхээр яг үүн дээр одоо шинжээчд болоод эдийн засгийн зүгээс бол энийг сайн бодож ойж одоо шийдвэр гарах нь зүйтэй гэсэн ийм тайлбарыг бол хэлж байна. Учир нь бол энэ ипотекийн зээлийн хүүг 5 болгосноор бол цаана бас нэлээ олон эрсдэл бол бий болно гэдгийг шинжээчд онцолж байгаа юм а. Эдийн засгийн дунд эргэлзээ үүсгэсэн орон сууцны зээлийн хувуурхан иргэдийн хувьд сайхан мэдээ боловч эдийн засгийн нөхцөл байдал аваад үзвэл тэмж таатай биш гэж шинжээчд болоод судлаачид хэлж байна. Өөрөөр хэлбэл орон сууцны зээлийн хувь буурсан нь нэг талдаа барилгын компаниудыг нөгөө талдаа улс төрчдийн сонгуулийн өмнөх тоололд олж байгааг болцох хэрэгтэй. Учир нь урт хугацаа дунд хугацааны эдийн засгийн аваад үзвэл зах зээлийн хүүгийн түвшнээс хэд дахин доогуур хүүний зэрэг хэн төлөх вэ гэд олон асуулт байгааг шинжээчд сануулж байна. Ипотекийн зээлийн хүүн 8-5 руу шилжнэ гэдэг нь 12-5 хасган 7 тэнцүү 7 энэ зээлийн одоо зүрх хүүний зүрхийг хэн төлөх вэ гэдэг асуудал гараад байгаа. Тэгэхээр мэдээж Монгол банк ч юм уу эсвэл улс төрч ч юм уу засгийн газарт өөрийн гэсэн бол мөнгө авахгүй тийм энэ бол угаасаа төсвийн орлого хэн бүрдүүлдэг улсын санхын бүрдүүлдэг юм бэ гэхээр иргэд аж ахуйн нэгж. Тэгэхээр иргэд энэ нь иргэддээ зээл авсан аваагүй бүх иргэдэд ачаал нь хүрч ирнэ гэсэн үг. Ипотекийн зээлийн хүүг 5 болголоо гэсэн улс төрчийн мэдэгдэл нийгэмд хүлээлт үүсгэснээс гадна барилгын салбар уналтанд ороод байгааг санаас явдлуулсан. Үүнээс гадна эдийн засгчид ипотекийн зээлийн хүүг 5% болох нь үтгэл 8% нь бариад явах боломж байхгүй байгааг тодтоход байгаа юм а. Ямартай ч өнөөдрийн байдлаар ипотекийн зээл банкны салбарын зээлийн нийт багцын 30% бүрдүүлж байгаа гэсэн тоо байна. Ямар ч хэлсэн бүр эцсийн шийдвэрт хүрсэн гэж бол би хараагүй. Яад гэвэл хоёр янз бүрийн оролцогч талууд эсвэл нийтлэлтэй иргэд бай, нийтлэлтэй банкуд бай, нийтлэлтэй одоо төр засгийн шийдвэр. Ингээд тэгэхээр иргэд бол эрэлт хэрэгцээ байна, зээлийн тэ хүсэлт байна, авахыг хүсэж байна, сайхан боломж. А арилжааны банкуд эрсдлээ тэн. Тэгэхээр энэ нөхцөлийг одоо 100% хүлээж авах уугүй юу? А төр засаг бол сонгуульд өгчийн тодорхой хэмжээний бас улс төрийн тоглолтын нөлөө байна, 100% биш гэлээ гэхэд ингээд энэ гурыг зөв оновчтой цэгээр авцалдуулах нийлүүлэх асуудал байгаа. Гэхдээ энэ нь миний болон бусад эдийн засгчид хүмүүсийн хэлж байгаачлан одоо хүртэл эрсдэлтэй алхам мөн хийвэрэ штэ. Нөхцөл байдал өөрчлөгдөв үгүй штэ. Улаанбаатар хотод үүсэж байгаа олон асуудлыг шийдэх нэг гарц нь ипотекийн зээл, гэлээхтэй ирээдүйд үүсч болох эрсдлийг тооцож байж шийдвэр гаргах хэрэгтэй. Хамгийн гол нь нэг хэсгээ дэмтсэн бодлогын цаана нийтээрээ эрсдэлт унахгүй тулд аливаа шийдвэрийг сайн судалгаа тооцоололтой байж шийдэх хэрэгтэйг эдийн засгчид сануулж байна.